Эрүүл мэндийн яам, мэргэжлийн хяналтын ерөнхий газар үзүүлж байна. Эрүүл аюулгүй хүнс эргэн таны гарт. Өнөөдөр эргэн бүрөө өдөр тутамдаа төрөн хоолны газар ресторануудаар өвсөлдөг болсон. Ингэхдээ тухайн хоолны газар ресторанууд таньд чанар аюулгүй байдлыг хангасан стандартын хоол үйлдвэрлэлийг явуулж, эрүүл хоол хүнсээр хангаж чадж байна уу гэдгийг та хянах бүрэн боломжтой. Хамгийн гол нь та эрүүл хоол хүнс үйлдвэрлэл чанар стандартын талаар тодорхой мэдлэг мэдээлэлтэй байх ёстой юм а. Тийм ч утгаараа энэ удаагийн дугаараараа бид эрүүл хоол хүнсний үйлдвэрлэл чанар стандартын талаар тодорхой мэдлэг мэдээлэл өгөхийг зорж байна. Иргэн та эрүүл хоол хүнс хэрэглэж, эрүүл ахуйн нөхцөл шаардлагыг хангасан хоолны газраар үйлчлүүлэх, цаашлаад хоол хүнснээс шалтгаалах өвчин, хордлого, халдвар төртхөөс өртчөн сэргийлж чадна. Хамгийн гол нь иргэн та хоол хүнсний үйлдвэрлэлийн үе шат, аюулгүй байдлын талаар өөрөө тодорхой хэмжээний мэдлэгтэй байх ёстой. Та бүхэндээ эрүүл аюулгүй хоол хүнс үйлдвэрлэлийн талаар мэдлэг олохыг зорж байна. Та үйлчлүүлж байгаа тухайн рестораны тогооч, ажилчдын эрүүл мэндийн өртчөн сэргийлэх үзлэг, шинжилгээнд орсон эсэх, хоолны дээжэн авч хадгалдаг эсэх, шаардлагатай бол хүнсний түүхийд бүтээгдэхүүний бэлтгэл, хадгалалтын нөхцөлийг зохион байгуулагчаас тодруулж, хоолны аюулгүй байдлын талаар мэдэх эрхтэй юм. Бид халдвар төртөх эрсдэл хаанч ойрхон байдаг. Та аль нэгэн хоолны газраар үйлчлүүлэхдээ гаднаас орж ирээд өөрөө гараа угааж хоолоо идэж байна уу гэдгээс халдвар төртөх эрсдэл бий болно. Өдөржин гадуур албан байгууллагуудын хаалгыг татаж орж гарч явсаар хоолны газар орж ирсэн таны гар олон төрлийн өвчин үүсгэгчнийн гар бохирдсан байдаг. Тиймээс та өөрөө болон хүүхдүүдийнхэн гарыг угаасны дараа хоолоо идэж байх нь чухал. Эрстран хоолны газрууд дараах эрүүл ахуйн шаардлага стандартыг мөрдөн хоол үйлдвэрлэлийг явуулах хэрэгтэй. Цэвэр байлга. Хоол хүнстэй харьцахын өмнө хоол бэлтгэх явцад гараа угаах, бие засны дараа гараа угаах, хоол хүнс бэлтгэх бүх гадаргуу, сав суулга, багаж хэрэгсэл, тоног төхөөрөмжийг тогтмол угааж цэвэрлэж байх. Хоол хүнс бэлтгэх, хадгалах өрөө талбай, багаж хэрэгслийг мэрэгч амьтдаас хамгаалах хэрэгтэй. Яагад гэвэл нүдэнд бүл үзэгдэх өвчин үүсгэгч бичил биетнүүд бохирдсан гар, хувцас, альчуур, савсуулга, бага чирэгслэр дамжин хүнсийг бохирдуулдаг. Хоёрдугаард болсон болон түүхий хүнсийг тус тусад нь байлга. Бүх төрлийн түүхийд махыг бусад болгосон хүнснээс тусад нь байлгах. Түүхий хүнсэнд хэрэглэх хутга, тавиур мод зэрэг бага чирэгслийг болгосон хүнснийхээс тусад нь байлгах. Болгосон болон түүхий хүнсийг тус тусад нь хадгалах, хөрөгчөнд хадгалж байгаа шууд хэрэглэх хоол хүнсийг бохирдлоо сэргийлж тусад нь хадгалах. Түүхий мах, загас, тахиа, шууны мах, тэдгэрийн шүүсэнд дагуулагддаг бичил биетнүүд нь хүнс бэлтгэх, хадгалах явцад бусад хүнстэй холилдож улмаар бохирдуулдаг. Гуравдугаарт хоол хүнсийг гүйцэтгэж чана. Тахиа шууны мах өндөг, далан гаралтай хүнсийг гүйцэтгэж чана хэрэглэх. Хоол хүнсийг гүйцэд халааж хэрэглэх, тахиа шувууны махны химийг термометрээр үзэж, гүйцэд болгож хэрэглэх. Хоол хүнсийг сайтар чанаж болгосноор ихэнх аюултай бичил биетнүүдийг устгадаг. Дөрөвдүгээрт хоол хүнсээ зохих температурт хадгал. Болгосон хоолыг хэрэглэхийн өмнө халуунаар нь өөрөөр хэлбэл 60-аас дээш хэмтээгээр хэрэглэх ба тасалгааны хэмд 2 цагаас илүү хугацаагаар байлгаж болохгүй. Түргэн мууддаг хүнсийг худалдаж авсан даруйдаа хөргөгчөндөө хадгалах. Өлдөөсөн хоол хүнсийг тасалгааны хэмд гисгэж болохгүй. Бичил биетнүүд нэмэх 5-аас нэмэх 60 хэмд маш идэвхтэй үржиж хороо ялруулдаг учраас хоол хүнсийг тасалгааны хэмд хадгалж болохгүй. 5 дугаард аюулгүй үндний ус хүнсний түүхийд бүтээгдэхүүнийг сонго. Батлагаатай үндний ус хэрэглэх, түүхий усыг буцалгаж эсвэл шүүж хэрэглэх. Шууд идэх жимс ногоог заавал угаач хэрэгэл. Хадгалтын хугацаа дууссан, гэмтэж муудсан биет байдлаа алдсан бүтээгдэхүүн хэрэглэхээс татгалз. Аливаа хүнсний түүхийд бүтээгдэхүүн нь аюултай бичил биетэн, хими бодисоор бохирлогдсон байж болох учраас заавал угаач хэрэглэх. Эрүүл ахуйн нөхцөл шаардлах стандартын дагуу хоол үйлдвэрлэлэн явуулж байгаа хоолны газар ресторануудаас хоол хүнснээс шалтгаалсан хордлого халдвар төвчин үүсэхгүй харин
зарим хоолны газруудын хоол үйлдвэрлэл стандартын бус байдаг нь дараах байдлаас харагдаж байгаа юм. Энэхүү хоолны газар нь хүнсний бүтээгдэхүүнээ төрөл тус бүрээр нь хадгалах хөргөгчгүй, мөн хөлдөөгчгүй. Нэг хөргөгчөнд ногоо, түүхий мах, цаашлаад бэлэн болсон мантуу, талх зэргийг холж хадгалсан байх жишээтэй. Цаашлаад түргэн гимтэж мууддаг бүтээгдэхүүнийг задлаж, хэрэглээд галтгооны халуун өрөөнд өдөржин ил байлгадаг. Тогооч зөөгчийн гар ажлын хувцс нь бохирдсан. Аяг тавг халбах сэрэг дутуу угаасан зэргээс хамаарч хоолны хордлого, халдвар төвчин үүсэх нөхцөлийг бий болгодог. Тиймээс эргэн та хамгийн түрүүнд тухайн эстраны хоол бэлтгэх орчин нөхцөлийг нүдэн баримжаагаар ч гэсэн шалгаж нягтлах боломжтой. Ихэнх хоолны газар эстранодын хоол үйлдвэрлэх хэсэг үйлчлүүлэгчдийн нүдэнд ил байдаг шүү дээ. Хоолны газар эстранод нь эрүүл ахуйн тухай хуулийн 7-р зүйлийн 7-гийн 5-р заалтад заасны дагуу эрүүл ахуйн нөхцөл шаардлагыг хангасан үйлчлүүлэгч чөлөөтэй ашиглах боломжтой ариун цэврийн өрөө гар угаах хэрэгсэлтэй байна. Мэргэжлийн хяналтын байгууллагаас олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх, аж ахуй эрхлэгч иргэн хуулийн этгээдийн үйл ажиллагаанаас учирж болох эрсдлээс урьдчилан сэргийлэх, эрсдлийг бууруулах замаар хүний амьнас, эрүүл мэнд, хүрээлэн байгаа орчны аюулгүй байдлыг хангахад хэрэглэгчийн хяналт, хариуцлага, мэдлэгийг нэмэгдүүлэх, хэрэглэгчдэд хууль тогтоомжийг сурталчлах зорилгоор хэрэглэгчийн хяналтын хуудсыг нэвтрүүлсэн. Энэхүү хоол үйлдвэрлэлийн газрыг хэрэглэгч үнэлэх хяналтын хуудсаар иргэд үйлчлүүлж буй хоолны газар ресторанд үнэлгээ өгөх боломжтой. Үйлчлүүлэгч өөрийн илрүүлсэн зөрчил дутагдлыг тухайн хоолны газрын удирдлага зохион байгуулагчид мэдэгдэж болно. Аж ахуй нэгж байгууллагууд өөрийн үйл ажиллагаанаас үүсэж болзошгүй аюул эрсдлээс урьдчилан сэргийлэх, эрсдлийг бууруулах зорилгоор хэрэглэгчийн хяналтын хуудсаар үйлчлүүлэгчдэрийн үнэлгээ хийлгэн дотоод хяналтаан ашиглаж зөрчил дутагдлаа арилгах арга хэмжээ авч болно. Хоол үйлдвэрлэл үйлчлэгний газрууд нь үйл ажиллагааны явцад гарч болзошгүй эрсдлээс урьдчилан сэргийлэх зорилгоор дотоод хяналтыг хэрэгжүүлэх. Энэ нь эрсдэлт хүчин зүйлийг тогтоох, эрсдлийг бууруулах, тасн зогсооход чиглэгдсэн байх бөгөөд байгууллагын удирдлагын зүгээс дараах асуудалд анхаарах нь зүйтэй. Хүнсний тухай хуулийн 12-р зүйл засгийн газрын 2014 оны 157-р тогтоолоор батлагдсан хүнсний чиглэлийн үйл ажиллагаа эрхлэгч дотоод хяналт хэрэгжүүлэх үлгэрчилсэн журмын дагуу өөрийн үйл ажиллагаанд тохирсон дотоод хяналтын журам боловсруулж мөрдөх. Монгол Улсын хүнсний тухай хуульд хүнсний чиглэлийн үйл ажиллагаа эрхлэгч нь хүнсний сүлжээний өөрт хамаарах үе шат бүрд дотоод хяналтыг хэрэгжүүлж хоол, хүнсний түүхийд бүтээгдэхүүнийн чанар, эрүүл ахуй, аюулгүй байдлыг бүрэн хариуцна гэж заасны дагуу өөрийн байгууллагын хэмжээнд бүтээгдэхүүн ажил үйлчлэгээнийхэн чанар, аюулгүй байдалд хяналтыг тогтмол тавьж ажиллах, хоол хүнстэй харьцаж ажилладаг ажилтны эрүүл мэнд, ариун цэвэр, мэрэгжлийн чадамжийг дээшлүүлэх, холбогдох хууль стандарт дүрм журмыг танилцуулах, судлуулах зэргээр байгууллагын зүгээс анхаарч ажиллах шаардлагатай. Өнөөдөр хоол үйлдвэрлэлийн газрын чанар, аюулгүй байдлыг хангуулах, хөндлөнгийн хяналтыг хэрэгжүүлэх үүрэг бүхий байгууллага болох мэрэгжлийн хяналтын байгууллага нь холбогдох хууль тогтоомжийн дагуу нийтийн хоолны салбарт хяналт шалгалтыг хийдэг. Ингэхдээ эрсдэлт суурилсан хяналт шалгалтыг явуулж байна. Тодорхойлбол шалгалтыг тогтоосон хугацаанд явуулахдаа тухайн хоолны газар эрсдранудад урьдчилан мэдэгдэж шалгалтыг явуулах хуультай юм. Мэрэгжлийн хяналтын байгууллага нь хуульд заасан үндэслэл журмаар хяналт шалгалтыг төлөвлөгөөт бус гүйцэтгэлийн гэсэн 3 ангиллаар авч үздэг. За Монгол улсын хэмжээнд нийтдээ 7000 гаруй хоол үйлдвэрлэгчний газар байдаг. За эдгээр газруудын хяналтын байгууллагаас жил болон тодорхой төвчмөөр бүгдийг шалгах боломжгүй. Монгол улсын төрийн хяналт шалгалтын тухай хуульд заасны дагуу нийт одоо энэ 7000 гэхтээ эрсдлийг үнэлдэг. За эрсдлээр үнэлэхдээ бол их тунд бага эрсдэлтэй гэсэн 3 үнэлгээг гаргаж за их эрсдэлтэй рүү чиглэлсэн хяналт төлөвлөгөө хяналт шалгалтыг хийдэг бол дунд эрсдэлтэй, бага эрсдэлтэй объектуудад зөвлөн туслах, мөн салбарын сургалт хийх замаар эрсдлийг бууруулах арга хэмжээнүүдийг бол авч хэрэгжүүлдэг байгаа. Улсын хэмжээнд жилд төлөвлөгөөт хяналт шалгалтаар 2000 гаруй, төлөвлөгөөт бус хяналт шалгалтаар 1800 гаруй хоол үйлдвэрлүүлэгчдийн газруудыг хяналт шалгалтанд хамруулж илэрсэн зөрчил дутагдлыг арилгуулах арга хэмжээ авч ажилладаг. Төлөвлөгөөт бус хяналт шалгалтыг эргэн аж ахуй нэгж байгууллагын өргөдөл, хүсэлт, гомдол, мэдээлэл, эрх бүхий байгууллагын шийдвэрээр
түнчлэн осол аваар, халдвар төвчин, хордлого зэрэг хүний амьнаас эрүүл мэнд хүрээлэн байгаа орчинд шууд болон шууд бусаар хор хөрөл учруулсан тохиолдолд хууль тогтоомжид заасан бусад үндэслэлээр хийдэг. Өнөөдөр заавал мэдрэгшлийн албан байгууллага торгож хаахтай биш тухайн байгууллагын нөгөө хуулийн сахим мөрдлүүдийг хангуулахын тулд тухайн байгууллагаар бас хуулийг судлуулах, бэлтгэл хангуулах тэ ажил маань өөрөө хүчтэй амжилттай байдлаар хангахад бас томоохон хөв нэмэр болж байгаа гэж бодож байгаа. Хоолны газар ресторануудад үйлчлүүлж, хоол хүнсээр дамжих өвчин, хордлого, халдвар гарсан тохиолдолд эрүүл мэндийн байгууллага, мэрэгжлийн хяналтын байгууллагууд тухай бүрд ажиллаж, хоолны хордлого, халдварын тархалтыг тасдан зогсоох, хариу арга хэмжээ авах, шалтгаан нөхцөлийг нь тогтоох, болцшгүй эрсдлээс сэргийлэх чиглэлээр шуурхай арга хэмжээ авдаг. Гэтэл эргэд хоол хүнсээр шалтгаалсан хордлого, халдвар гарахаас өмнө эрүүл мэндийн байгууллага юу хийж байсан юм бэ гэж бүх бүрүүг эрүүл мэндийн байгууллага руу хандуулах тохиолдол их байдаг байна. Сүүлийн жилүүдэд хоолны хордлогын тохиолдлууд ихсэх ийм хандлагатай байгаа. За тэгэхээр хоолны хордлогын тохиолдол ихсэсэн эрүүл мэндийн байгууллагад одоо төлөвлөгдөөгүй дарамт төлөвлөгдөөгүй тийм ачаалтыг бий болгодог. За энэ хоолны хордлого гараад байгаа үндсэн шалтгаанууд нь хоол үйлдвэрлэл үйлчлэгийн эрхлэгчид за мөн хувь хүний мэдлэг хандлагатай холбоотойгоор энэ асуудлууд их гарч байгаа. Ялангуяа одоо зохион байгуулалттай холбогддог газрууд буюу нийтийн одоо хоол үйлдвэрлэл үйлчлэгийн эрхлэгчид за одоо үдийн цайны үерч гэдэг юм уу ийм хордлогууд их нэлээд түгээмэл гарч байгаа. Энэ нь одоо үйлдвэрлэл үйлчлэгийн эрхлэгчд маань хоол хүнсний сонголт, технологийн горим алдагдах, за мэдлэг, за зарим нь мэдсэн ч гэсэн одоо хандлага буруугаас хугацаа дуусан бүтээгдэхүүн авах зэрэг ийм одоо буруу хандлага дадал мэдлэлтэй байсны улмаас шалтгаалan одоо хоолны хордлогод өртөх ийм асуудлууд нэлээд түгээмэл байгаад байна. Хоолны хордлого гаргасан тохиолдолд бол эрүүл мэндийн хуулийн заалтаар тухайн одоо иргэнд учруулсан хохирлыг нь бол тухайн байгууллага хариуцна гэсэн ийм заалт байдаг. Тэгэхээр энэ хуулийн заалтуудыг иргэд за худалдаа үйлчилгээ эрхэлж байгаа байгууллагууд одоо биелүүлэх ийм шаардлагатай байна. Аюулгүй хоол хүнс хэрэглэж, хоол хүнсээр дамжих өвчин хордлого халдвар авахгүй байх нь эргэн таны л гарт байгааг та ухаарах хэрэгтэй. Хоол үйлдвэрлэл үйлчлэхний газар тавих шаардлага MNS 4946 2019 стандартыг энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа бүхий л хоолны газрууд мөрдөж, эргэн та өдөр тутамдаа үйлчлүүлж байгаа хоолны газартаа хяналт тавьж, аюулгүй хоол, тав тухтай орчныг сонгон үйлчлүүлэх, гэртээ хүнсний бүтээгдэхүүн сонгох, хадгалах, тээвэрлэх, бэлтгэх, хэрэглэхтэй анхаарснаар өөрийн эрүүл мэндийг хамгаалах боломж бүрдэх юм. Эргэн таны хайхрамжгүй байдлыг эрсдэл дагуулж байдаг. Тиймээс та хоолны газар, ресторануудаар үйлчлүүлэхдээ ч, гэртээ хоол хүнсээ бэлтгэхдээ ч, аюулгүй хүнсний бүтээгдэхүүнийг сонгож, стандарт, эрүүл ахуйн шаардлагын дагуу бэлтгэн хэрэгдэж хэвшээрэй. Эргэн таны эрүүл мэнд ямагт таны л гарт байдгийг анхаараарай. Эргэн та хоолны газрын ресторануудаар үйлчлүүлэхдээ ч, гэртээ хоол хүнсээ бэлтгэхдээ ч, ямагт чанар стандартын дагуу бэлтгэн хэрэгдэж хэвшээрэй. Эргэн таны эрүүл мэнд ямагт таны гарт байдгийг санаарай. Эрүүл аюулгүй хүнс эргэн таны гарт.